Хай. Өнөөдөр 3 төрлийн чихэр идэх бол. За тэгээд эхнийхээ идчих. За нэг иймэрхүү чихэр байна. Энэ гэхдээ ингээд дотор бутарсан байсан. За амсцгаая. Яг Squid Game шиг юм байна. Энэ ингээд дийлэхгүй юм байна. Тэгээд энэ нэг дийлэх гээд оролт ингээд Squid Game шиг. За нэг ийм болглоо. Нэг иймэрхүү. Нэг ийм. Гэхдээ нэг амар чихэртэй болохоор надад таалагдсангүй. Тэгээд чихэр бүрт оноо өгöd явъя. За би нэгдүгээр чихэр амар чихэртэй байсан болохоор 10-аас 3 оноо өгье. Хоёр дахь чихэр. За нэг иймэр кофетэй чихэр тэгээд амсъя. За нэг иймэрхүү чихэр байна. Тэгээ амсъя. Ямар гоё чихэр. Кофетэй болохоор надад таа. Нурд яг төлөө оршив. За тэгээ амнасаа гаргачих тэр. За энэ чихрэнд оноо. Би энэ чихрэнд 10-аас 8 оноо өгч гоё юм байна. Хар кофе дуртай хүмүүстэй амар гоё таалагдсан. Гурав дахь чихэр буюу сүүлчийн чихэр. Энэ бондгоор чихэр байна. Нэрээ эхний чихрнүүд харуулж. За нэг иймэрхүү чихэр байна. Дараагийн чихэр нь нэг иймэрхүү. За дараагийн чихэр нь нэг иймэрхүү кофетэй чихэр. За одоо гурав дахь чихрээ онгоолгоод. За тэгээд энийг амсаж үзье. Энэс гоё чихэр байна. Эдгэнд оноогүй энэ чихрэнд. 10-аас 10 оноо өгье. Хамгийн дээд амнаас өдөр гаргачлаа. Тэгээд дахин нэг чихэр нэмэлтээр нэг иймэрхүү чихэр. Тэгээ амсаж үзье. Ногоол алюмин дуртай хүмүүст амар гоё таалагдах юм байна. За тэгэхээр энэ чихрэнд 10-аас 9.7 өгчээ. Юм гоё ч муухай ч юм байна юу. Тэгээ надад жоохон илүү таалагдлаа. За тэгээд миний бичлэгийг үзэн баярлаа. Баяртай. Нэрээ дээрээс нь лайк, sub дараад өгөөрэй. Subscribe. Тэгээд дараагийн амтлангаа юугаар оруулах барыг бичээрэй. Тэгээ ингээ хийх нь намайг ингээ үздэг юм шиг лээ. Тэ хамаагүй. Тэг үздэг хүмүүс нь ингээ лайк, subscribe, тэг comment та бичээд өгөөрэй. Баяртай.